Бид нар өнөөдөр төрийн албанд тэгээд дэрэс нэмээд улс төр хүмүүс яагаад ингэж ажиллах гээд орох гээд зүтгээд байдгийг энд айгүйх юм одоо мэдээлэл ил тод байх ёстой мэдээллүүдийг та бүхэн төрүүлж аваад ашиг хонжоо хүртээд байгаа юм шүү гэдэг ийм хардлт хүмүүсийн дунд маш байгаа даа. Гэхдээ яхан хүн болгон төрийн албаагч болгон авилгалч бишээ. Гишүүн болгон хэл ахуул аваад авилгал хэл ахуулд идэгдээ таа юм шээ. Гишүүн болгон улс төрч болгон энэ өндөр албан тушаалтан болгон төрийн сангуудыг тоноод байгаа юм шээ. Эндээс бүгдээр ашиг хонжоо хүртэх гэж очоогүй. Гэтэ ийм болохын тулд би одоо энэ гишүүдийн тоог нэмэх асуудлыг ярьж байгаа болов уу гэж би ойлгоод байна. Энэ Европын зарим улс орнуудад гишүүний гудамжинд явж байгаач таньдгүй. 300 гаруй хүнтэй хинч тоохгүй. Зүгээр л өөрө алхаал дуугаанаа л ажилдаа очивол ажилдаа суугаал бичиг цаастаа ноцтолтол зүгээр л жирийн ажилтан. Зүгээр л жирийн яг ард түмний төлөөлөл. Тийм байх ёстой юм билий. А одоо бид нарын ингэ нэг хүмүүс юу гэж хардаад байна вэ гэхээр ийш одоо ингээл зүтгээлээдэг энд нэг л айгүй том ашиг сонирхол байх шиг байна. Эндээс нэг ямар нэг юм олж хүртэх гээл байх шиг байна. Тийм болохоор ийшээ зүтгээд байна гэж хардаад байт юм шиг байна. Тэгээ 4 5 мянган еврогийн цалинтай хүн 20 эдэн мянган еврогоор би сонгуулаа хийдгээ гэж ярьж байгаа хэрэг. Тэгэхээр тийм болохын тулд магадгүй энэ гишүүдийн тоо олон болоод байдг юм уу? За тэгээд энэ сонгуульд гишүүн болно гэдэг нэг сонирхолтой биш болоод улсын хурал зүгээр л мэрэгжлийн салбар салбарын хүмүүсийн жирийн эмч нарын, багш нарын, малчтын, хөдөө аж ахуйн салбаруудын төлөөлөл болох юм бол жинхэнэ шударгаас тогтхол уу гэж би бодож байна. Жинхэнэ шударгаас тэнд тогтох хэрэгтэй. А тэхийн тулд магадгүй өнөөдрийн энэ хууль бол хэрэгтэй. Тэгээд авлигатай энэ хатуу тэнцэн гिचээд бид нар хааны газраас эхлэх хэрэгтэй. Нөө өндөг анхдагч уу, одоо дахин анхдагч уу гэдэг шиг бид нар өөрснөө хамгийн түрүүнд дээрээсээ л үлгэрлэхээсээр арахгүй болчихдаг. Тэгээд магадгүй би бол энэ нэг юм шилжилтийн үе хатуу зохицуулт юм болоо гэж бодож байгаа юм. Тэгээд өстой жинхэнэ жирийн ард түмний төлөөлөл нь ороод ирэхээр нэг 20 30 сая төгрөгөөр одоо жишээлбэл 20 30 сая төгрөгөөр хүн 2 3 жилийнхаа цалингаар сонгуулаа хийдэг болцсон байгаа цагт жирийн яг ард түмний төлөөлөл улсын хуралд ороод орж ирээ суусан гэж ард түмний ихтгэл төрсэн цагт харин за таны өөхөд боловсролын зээлийн сангаар сурж байна. Таны нөхөр одоо бизнес хийдэгэл тэндээс хөнгөлтөө зээлэнд хамрагдаж байна ч гэдэг юм уу. Ингээд буцаагаад зохицуулт хийгээд тавьж болох байхаа. Одоо л ингэж хийхээс өөр аргагүй нэг юм нөхцөл байдал бас үүсчихэд байгаа юм болоо гэж бодоод байна. Тэг би Нямбатар сайд манай энэ олон улсын авлигын индексийг бууруулах ажлыг засгийн газар дээр ахалж байгаа. Тэгэд энэ Transparency International дээр ер нь энэ асуудлаар Монгол улсын одоо бидэнд ер нь ямар зөвлөгөө өгсөн юм бэ? Босод улс орнууд энийг хийвэл манай авлигын индекс хэрхэн яаж буурах юм бэ? Бид нар энийг бууруулахгүйгээр үнийг хэлэхэд улс их орон эдийн засаг хөгжнө гэдэг хэцүү юм байлээ. Яг л энэ чинь нэг жижигхэн ертөнц дотор за эднэр одоо айгүй авлигалч шүү, улгаач шүү, хуурамч шүү гэчгэр хин энэ одоо бид нартэй бизнес хийх юм бэ? Яг л бид нартайгаа таарсан бас л нэг одоо юм юм хийчихэр зүв бурууг айхгүйгээр хийчихэр ийм хүмүүс ир бид нартэй эсвэл бизнес хийх гэдэг байгаа байхгүй. Бүх зүв буруу мөнгөийг эсвэл байршуулдаг газар болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр Монгол улс олон улсад өөрсдийнхөө нэр хүндийг өсгөхийн тулд ялангуяа энэ олон улсын авлигын индексийг бид нар бууруулах хэрэгтэй байгаад байдаг. Тэр нь бид нар үнэн чудраг улс хамтран ажиллахад асуудалгүй улс гэдгийг бид нарт өгнө дэлхийд даяар зарлан харуулах гэдэг. Тэрнийг бид нар өөрөө өөрснөө хичнээн яриад нэмэргүүлдэг. Ингээл олон улсын байгууллагууд чинь нэг индекс гаргаад үнэлэлт дуусаа. Тэгээ энэ хуулийг батлвал энэ асуудал бид нарт тус нэмэр болох уу? Үүн дээр ямар зөвлөмж өгсөн юм бэ гэдгийг Нямбатар сайдаас асуух гээсэн. За, гişгэгийн Нямбатар сайд хариулна. За, баярлалаа. Transparency International олон улсын байгууллага улс орнуудын авлигын төсөөллийн индексийг гаргадаг. Монгол улс 2022 онд авлигын төсөөллийн индексээр нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэлтэй 180 орноос 116 дугаар байранд одоо байр эзэлсэн байгаа. Авсан оноо 33 оноо. За, авлигын төсөөллийн индексийг уг байгууллага гаргахтаа нийтдээ 13 индикаторудаас мэдээллүүдийг цуглуулж за дүн шинжилгээ хийж тооцоол хийсний үндсэндээр улс орнуудын төсөөллийн индексийг гаргадаг. За, нэг одоо жишээлбэл индикатор нэхэд World Bank байгаа, Дэлхийн банк. Дэлхийн банкны Монгол улсын шалгуур үзүүлэлтээ гаргадаг одоо нийт одоо нөгөө өгсөн зөвлөмжүүд 49 зөвлөмж байгаа. Инхээр бид нэр 13 байгууллага ойролцоогоор одоо 40-50 ийм Монгол улсад өгсөн зөвлөмжүүдийн хэрэгжилтийг хэрхэн хангаж байгаа байдлаар Монгол улсын авлигын төсөөллийн индексийг гаргадаг.
Өнгөрсөн жилийн тайлан илтгэлд дурдсанаар Монгол улсад дараах зөвлөмжийг өгсөн. Нэгдүгээр байгалийн баялагын хуваарлалтыг одоо тэгш шударга хийх, олон нийтэд хүртээмжтэй болгох, эрх зүйн зохицуулалтаа боловсруулах. Хоёрдугаар нийтийн албан тушаалтнуудын хандлагыг өөрчлөх. Дараагийн дугаарт төрийн худалдаа авалттайхаа одоо ил тод байдлыг бий болгох, төрийн өмчит компаниудынхаа засаглалыг сайжруулах, иргэдийн үндсэн эрхийн хэрэгжилтийг хангуулах тал дээр Монгол Улсын Засгийн газрыг энэ 2023 онд томоохон ахиц гаргана гэсэн ийм хүлээлттэй байдлаар өнгөрсөн оны тайлан илтгэлийг гаргасан байгаа. За бид өнөөдрийн байдлаар 7 хоногт ойролцоогоор нэг байгууллагад энэ индексийн талаар мэдээллүүдээ хүргэдэг юм тогтолцоог бий болгоод явж байгаа. Засгийн газар их хурл ас гаргаж байгаа шийдвэрүүд Transparency International олон улсын байгууллагын одоо тэр мэдээллүүдэд хуваалцдаг олон улсын байгууллагуудад бид нар жил сар болгон 7 хоног болгон мэдээлэл шинчилж өгдөг ийм шинэ системийг бүрдүүлээд ажиллаж байгаа гэдэг товчлондоо хэлээ. Баярлалаа. За бүх чулууны пүрэв дөржигшүү.